Найзуудтайгаа хөргөжих ямар юм? Яг сайхан л шүү дээ. Сайхан л шүү дээ. Сэтгэлтэй залуу шүү нэрээс. За, Эрхэм Эрдэнэ ах маань гарч ирлээ. Би энэ микрофоныг эзэмшлээ. Сая yen хүрэхгүй юу? Сая yen бэлэн кэшээр авч явж байгаа бол чек л хинэ тэгсэн чинь Аска чеклж. Аа. Би энэ entertainment явж байна. Терминал 1 2 дээр зогсоод тэгээ одоо шууд Никкор юм биш. Зогсохгүй юм биш. За, сайн байна уу, эрхэм хүндэт үзэгчид ээ. Миний би Чинбатын асралт ингээд Токиогийн Шибуягийн гудамжинд ингээд хоол олж идэх гээд явж байна. Сайхан гоё байна. Та хоёр гэхдээ миний яриа сонсогдохгүй байгаа юм тий. Нэг юм олж идчихэд нэг газар орж нэг 2 3 пив уусан. Йоо, танихгүй газараас ийшээ тийшээ хоол яваад төөрөх үдэ хэдүүлээс. Аа. Би юу хийх юм? Та юу? Та тооцоол идэ. Аймар нартай ш тэ. Эдгээрээ аль нь ч бидний машин биш. Thank you. Би тэгж задлж. Тэгж наашаа зогсон. За. За, Японд ирсэн сайхан байна. Ингээд орчуулагчаар Сүхээ, спонсороор Эрдэнэ. <laughs> Би юу гэнэ? Би чи зүгээр аялагч юм уу? Би зүгээр аялагч. Аа, яс гоё юм шүү дээ. За, Токио юун дээр ирлээ. Наац ам руу орох гэж байгаа юм ямар юм бэ. Токио буудал дээр ирлээ. Тэгээд 1909 онд анх барьж эхэлсэн юм байна. Тэгээд За, тэр ямар хэн таваацаа. А за, тийм ээ, тий. Гоё юм байна ямар ч байсан. Европод сурж исэн хүн ямар ч байсан барьсан юм байна. Европод сурж исэн туршлагаа ашиглаад тий, туршлагаа ашиглаад барьж эхэлсэн юм байна. Гоё юм барьсан байна. Бас сонирхолтой юм байна. Дотроос Азийн тийм юугаа илэрхийлсэн 10 12 жил тий. Таны YouTube боллоо. Энийг бодож. За, одоо ингээд Токиогийн Imperial руу явж үзэх гэж байна. Манай Японы хөтөч маань өөрөө очиж үзээгүй гэсэн. Олон жил энд амьдрахдаа одоо тэгээд тийшээ явж үзэх гээд явж байна. Боловсон хүний дүр. Боловсон хүний дүр төрөө да. Цагдаа гараад ирсэн. Зугтаач өдр хайшаа. Би аваа зугтана л даа. Хэт их Япон хүнд хэсэгхэн Монгол амттай. За, цаашаа явцгаая. Наад хуцаа өгч да гэдэг. Сайн байцгаана уу? Надад бүр өндөр хэрэгтэй. Э. What do you think of both? Аа, тэгээ байхгүй сте. Байхгүй сте. Траклцсан. Аа тий. Аа. Тий. Чи зүгээр эндээс хандаа дээшээ алхаад камера бариад дээшээ алхах та. За. Тэгээд. За, эрхэм хүндэт үзэгчид ээ, та бүхний өмнө Токио талаар. Хүн бичлэг хийж байгаа чи хааяа очих юм тач. Хүмүүс яг энэ чинь хож 뒤로 가야 돼. Тийм байна. 뒤로 뒤로 더 뒤로 가야 돼. 뒤로 뒤로 뒤로. Эндээс ингээ хүмүүс ингээ оочирлож байгаа юм байна. Энийг авах гээд. Энэ дураараа. Энэ байшин дээр ойгоод байгаа маа чаавас тэрийг л харах гээл. Өө, sexy baby. За, манай хоёр ууж идэх юмныхаа газрыг хайгалах шиг. Гэрэл амар тоо. Thank you. Авсан. Харуулж таа. Би бүр яг хэзээ язааны Амар гоё шүү дээ. Үнэхээр гоё. Яа, амар гоё. Ахтай нэг саке ав. Энэ зүгээр бас юм байна. Дахиу. Okay, here's the next go. Үстэй. Юу, саке хийгээд утсан юм уу? Саке юм уу? Худлаа. Нэр юм. Нэр саке ууж үзээрэй саке. 100 г. Тэгээд 100 г. Саке. Энэ 100 г юм уу? Ямар их юм? Чанга ш наа чаа. Чи ямар амар баларсан. А? Ямар амар баларч байгаа. Би амар баларсан чинь жоохон чанга байгаа юм. Яг би ч Монголд Садаа гэдэг стагийн сушиг идсэн л дээ. Шал өөр юм байна. Гац пиво очдог ч юм уу. Би баа уу. Баяа. Нэг 100 саке авчих. Сакийн зүгээр. Одоо пиво ууснаас пиво чи хоёрын хоорондоос хүйтэн чик гэж ядаргаа юм. Тэгээ anyways юу яалаа. Тэр бид хоёр хамгийн хэрэгтэй сакег нь болсон шүү дээ. Хамгийн саке хамгийн хамгийн архи уухад хамгийн үнэтэй юу ямар байгаа юм Тийм. Тийм. Одоо эндээс Оо, энийг юугаар энүүгээр авсан. Hey, thank you. ありがとうございます。 А, энэ хоёр чинь ингээд орж ирсэн чинь тарч. Энэ бүр хамгийн cute биш үү? Би наадах хоёрыг авчээ. Аа, үгүй идэл гэж. Наач мулаач тийм. Би рүү. Одоо эндээс super deluxe menu гэсэн шүү дээ. Okay. За, сайн нэрийг мэдэхгүй болохоор идчихэл үзвэл та. За, ингээд Иймэрхүү л юм байна. Эмгэн хүмүүсний явдаг. Энэ халиулж хийдэг. Халиулж хийдэг юм яг. Сакиг ингэ сайн аягалж өгсөн, саяных нэг бүр хальчихсан. Хамгийн үнэтэй саке шүү. Аа. Хамгийн үнэтэй саке. Хамгийн үнэтэй саке. Okay. Би юу гэдгийг мэдэхгүй юм ч одоо худлаа идчихэл үзвэл та. Тэр нэг иймэрхүү юм байна. Йоо, энэ бүр амар шааж байна. Аа, тулгаат, үнэтэй тулгаат. Баста юм за. Сайхан аяллахын төлөө. Тофу. Энэ нэг хажуу талын эгч юу яасан юм бэ? Суши захиалчаад энэ загсыг дургүй гээд буцаалгасан юм байна. Тэгээд тэгсэн чинь хийсэн тогоо чинь өө тийм үү, би бас дургүй гээд аваад гарсан гинэ. Ямар хуу загас тийм зэт зэт. Йоо, Сайн амар их васаби чи бүр ёо нүдээс нүлмэс. Загасных нь нэрийг мэдэхгүй шүү дээ. Одоо тэгээд идчихэл үзэлээ. Энэ бас нэг дараагийн загас. За, би васабигаа арай их хийгээд байгаа юм байна одоо бүр. Аа, тархи гацж ирсэн. За, гараад ийшээ очиж дунд нь зогсож зураг авах юм байна. Чи энэ цүнх мөнх авал та гэж. Ирсэн юм болол дуудчихгүй амтай юу байсан юм бол. Үгүй л угаасаа хийх юм алгүй. Аа яа. Гоё амьдрах юм а тий. Guest house Японд түрээслүүлсэн. Аа? Хаа газар тэгээ монголчууд ингээ юм зум түрээслээ төлбөр мөлбөрийн төлөхгүй тог могийн тасдуулчих юм тий Батуулаа. Бас хаашаа явж байна? За манай аяллынхан Донч шиг. Йоо та хоёрын эндээс ингээд юу Фүжи гоё яригч шít. Аймар гоостой. Аа нутгийн борооноос нэр бас. Солонгос хүн үсний засалт масалт нь бүгдээрээ адилхан. Өмссөн хувцас хувцсууд of course. Энд тэгэхэд аа нэг нь Япон, нэг нь хөдөө хөдөө. Миний 10 мянга юмсан тий. Ман бол болох юм шиг. 15. We funny. Камера асаалтаа Аа, тавыг автай. Агин. Агин тавын. Напста гүц төрөл. Биш бид нар одоо ер нь хаана байна? Кавагучико дээр байна. Фужигийн. Фужи уулын хажуу талын сум. Аа, nice. Юу вэ начаа? Гараа авирдаг. Гараа авирдаг юм аа. Do not enter гэж дээ. Ийш орох. Ийм газар л юм байна. Аа, манай монголчууд байсан бол энд одоо ус буцалгаад гоймон зарж байгаа шүү дээ. За ингээд хаана ирснээ мэддэггүй. Фүжи харагдаж байна. Энэ сумынхаа нэрийг мэдэхгүй байна яг ингээд. Одоо бүгдээрээ удахгүй Японы амиа хорлодог уул руу явж үзэцгээе. Тэнд сонин содон зүйл гарахыг хэн мэдэх вүлээ? Фужи Йошида шүү дээ. Фүжи Йошида. Газраа ч мэдэхгүй хаана явахаа ч мэдэхгүй. Юугаа ч мэдэхгүй тийм үү? Юугаа ч мэдэхгүй тийм. Нэг Европоор аялахад нэг иймэр ингэж аялж исэн юм аа. Нэг ийм газар ирсэн юм аа бид нар за. Одоо энэ бол манай аяллын яг гол зорилго бол биш юм аа. Эхэлж байгаа хүн байна шүү дээ чи. Энүүгээр би хүмүүст татсан шүү дээ. Аяллын гол зорилго биш. Маргааш аяллынхаа гол зорилгынхаа тал хувь бид нар очино. Тийм болохоор гоё байна. Аа эвгүй юу дээ. Ийм л зургийн хамт олонтой ажиллаж байна даа. Би бол нэр бас л алж байгаа өстэй. Яа яа. Тэгээ тэр нүнд харагдахгүй нотлох юм болчихвол. Яа, янз юм байна даа. Сайн байцгаана уу? За, Фужи уул гэдэг чинь нэг ийм зүйл байна. Peace. Аюул тий. Хоёр нэг. Би энэ 4К 60 фреймээр бичихгүй байгаа. За хийж. Энэ камер нэг иймэрхүү байгаа. Фокус мань таардаггүй. Oh nice, одоо таарч. За нэг иймэрхүү. За Батамблан маань энд Кавагучид Кавагучикод guest house ажиллуулдаг юм байл харин. Тэ багын маань найз. Хэл сураггүй байж байгаа л. Тэгээ Японд бизнес эрхэлсэн л байна да. За шийдлээ. Оръё. Пив дуусчлаа. Пив дуусчлаа. Аа яа чи наад пив бас асгацсан юм уу? Би чи надад ингээ юмаа бариулж ингээ би даарч штэ гар. Би энэ чинь ажил хийгээд штэ та энэ Чи очоог хаалаа гоо. бас ажил хийж. Би бас энийг контентээс нэр төр төрчүүл бас те бас энэ аялсан мөнгө төгрөгөө олмоор ээ. Та бас. За ингээд Үнэхээр гоё газар. Үхэгсэд камерын дорнод нэвтрүүлгийн маань дараагийн эзэнгүй гест хаус руу бүгдээрээ орцгооё. Энд одоо юу байгаа гэж бодож байна. Үу ямар аймар өнөрттэй. Машин уугах уу? Энэ айлаас бол хүн гарч чадахгүй л юм бит. Гоё дууссан. Үе. За ингээд цааны баазнасаа ингээ өөр газрууд ингээд надалтаа rent хийгээд ичт юм байна. There we go. Goofy. Nice. Good. You can try it if you want on the carpet. What are you? Goofy or regular? Left foot or right foot? Right foot, regular. За бордо ямар ч байсан гэхэд Nice. За борд юмнууд авсан. Мань энэ дээр зураг дарна. За нэг шилний худалдан авалт хийцгээж байна. Пипш. Жим бим. Янзын. Let's go. За болохоор илүү юм маань сууж байна. Тийш 8 минут мэт бата. Йоо, ийм лифтээр явдаг бол дандаа л гулгалаа шүү дээ. За ингээд Улаанбаатар хотын хөдөөний элсэн гаруу тэгээд сайхан явж штэ бас л нэрээ. Миний цаас баяртай. Аа. Дээрс шүү дээ. За эхний лифтнээс бууцсан одоо дээшээ дахиад хоёр лифт явж байна. Гарч иж байна. За. Дараагийнх нь тэнд байна. Эй. Вау. Дараагийнх нь суудлын лифтээр юм байна. Сая битүүгээр явсан. Өө энэ бүр юу ч харагдах. Жинхэнэ алхна. Э. Юу юм харагдаж байгаа юм уу? Тэ. За энд чинь ингээд юм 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 босгодог юм байна. Энийг хажуу талд нэг гартай цогцолсон. Намыг нь хараарай. Ghost. Дээрээс одоо яаж замаа олж бууж ирэх вэ? Маар урт явчихд. За буух гэхээр хоёр хулгайлах. What? Энд тэгсэн чинь эндээс хавцал шүү дээ. Эндээс ингээ хавцал шүү дээ. Доош ийшээ. Яаж байгаа мөн гэнэ? Юм харагддаггүй. Одоо эндээс чинь 8 км ийм замаар явах юм уу? За, хувцас муцаа далд хийгээ тавьд юу яа да гулгая да. Нөгөө тийшээ дарангуут ийшээ яг хавцал байгаа юм шиг. Та зогсоож чадахгүй унаад. Тэр газар хаана яваад байгааг харахгүй байна. Харин тий харагдахгүй. Йоо. За, энэс л гоё юм гэж явах те. Янз юм бит. Peace. Хангалттай. Танууд энд бол тань маань бол гоё л боломжтой тийм. Тантай тань хүмүүс. Тий. Тастаа уулмал харагддаг байхгүй. Cheers. Тэр бүх. Аймар гоё. За, одоо ингээд 8 км шиг буцаая. Ийшээ юу ч харагдахгүй байсан тэгт. Let's go. Баяртай. Чиглээсээ алга боллоо ш. Йоо ёо. Урдлаа зоогоод үсрэх гэж. Ээ. Манай Эрдэнэ хараагаас дагуулж байгаа бичлэг хийгчтэй. Уулзаа. Янз юм байна. Нэг хараач дээ. Юу гэсэн ч үг. Окей. Өнөө аймар гоё байна. Гоё юм байна. Найзуудаа гадаа аймар гоё байна. Тэгээд найзуудтай зөвлөхөд Японд ирж гулгаарай. Ингэж гулгаарай гэж. Японд ирж ингэж гулгаарай. Наа чи бол одоо яг. Энд юу шалдан шалдан хүмүүс сууцгаагаад байгаа юм бэ? Түрүүн бас ингэж сууж байсан юм чи. Ийм хурдан хүрээд ирсэн юм уу? Гадуур байхгүй л дээ. Сайн байцгаана уу? За ингээ энэ нөхөр Хакобад машины хөдөлгүүрийг хаяад ингээд барцгүй сууж байна. Hey. За. Энэ талыг хагалах гэж байгаа нь зөв үл ер нь бол. Жолоочийн тал нь биш үү? А тийм билүү? Тийм. Оо хагарлаа нэч. А? Хагарлаа. Хагарахгүй юм. За манай зураг авалтын баг. Ийм хоёр хүн байна. Ийм хоёр. Дөрвөн писта мөрөх гэж шнэ намайг. За ингээд аймар эстетиктэй гудамд гарчихсан харагдаж байна. Аа та хоёр бүр өмд хувцас өмссөн бүтэн үлдэх юм биш үү? Аа яа яа. Марууч юм уу? Наад үг чинь орчлоо. Марууч юм шиг. Наадах Саппоро. Саппоро. За нэг уугаад хөцөлчих. Аа яа. Сигнал дар тандаа. Хүслээ залбирч байгаа юм гинэ. Аа за аймар залбирч өгч. Жүжигчин шээс. Тэр бум бол тэр бум. Do you know what to? Наашууд юу шалаа шүү дээ тэр. Наачуд юу шалаа шүү дээ. Ууч шал юм шүү дээ. Энэ метро ингээд тэр чигтээ эрэгтэй хүмүүс суудаг метро байсан юм байна. Тэгээд бараг мэдэхгүй суучихжээ. Аа тэр эрэгтэй хүн шүү дээ. Харин бол энэ юу юм? Ер нь орны замаас үзсэн юм байна шүү дээ. За ингээд Зао дээр ирлээ. За, private sauna руу орох гээд байгаа. Онсэн гээд халуун оршаан руугаа. Бидний юу 5 номер. За, манай онсэн маань энэ онсэн нөгөө халуун оршаан маань. Өө, эндээс ингэж ингэ орсон. Би ч одоо гадаа явж байгаа шүү дээ. Аймар халуун онсэнд орсон. Цус хөөрөөд. Дээр нь бас жоохон уугалдсан ч бас ёо. Хамаг нүдээ мулаагаад халж байна. ビリダメгэсэн шүү дээ. Хайш хараад байна. Эзний хагаал. Уул нь энэ чинь ингэ шат байгаа маа. Шат нь ингээд үй ийм далд ортлоо цас орчихсон. Тэг ингээд тэр доошо буудгийг. Даанч бид нар энэ шатанд ажиллахгүй байгаа болохоор замаараа тойрж байгаа юм аа. Яа, бас л янз юм байна. Энэ бөбөө уух уу яах вэ гэдэг чинь бас. Тийм соруулчуд юм бөбөөг нь. Юу саруултай. Саруултай. Үгүй саруултай. Ээ зүгээр. Зэгхэн бөбөө. За, өглөөний мэнд. За, дээр онсон. Өнөөдөр болгоно. Ороос weekly. Одоо 7 цаг болж байна. Аа, цанын бааз маань юунд нэгдэнэ. Өглөө 9-д нэгдэнэ. Одоо бид нар очиж юм замаар энтэлж мэнтлээд болоход бэлэн байна да. Амчин Месси. За, борд морд авсан. Ингээ эндээс харна да. Ийшээ суугаад дээшээгээ уул руугаа нэг цаг явах юм байна. Nice. Нэг цаг яваад эндээсээ суугаад нэг газар буугаад тэндээсээ гулгаж дараагийн суух газар руугаа буугаад тэндээсээ гулгаад нэг юм л юм. Жонхой шиг юм ярих юм авц. За, картын гараад. Ай. Одоо бид нар дөрвөөс дээшээ явж байгаа. 3 км 33 дээр очиод шууд дамж дээшээ яваад буцаж бууж 12 дээрээс суугаад энэ дээр буугаад гулгаж 17-оор очиод 17-оос дээшээ суугаад доошоо буцаж уруудаж 22 руу очиод тэгээ эндээс тийш ирсэн шүү дээ. Эндээс яасан бол ганц яв. Хэдүүлээ нөгөө миний хайгаад байсан энэ тал нь байхгүй. Эндээс явах юм бол ингээд ингээд. Тийм ч одоо бол ингээд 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 шууд 12 руу шаачихаар. За, дараагийн лифтэндээ суух гэж байна. Эхнийхээс гараад саяны юутайгаас гарцаа. За. Энэ ингээ хаалт малт байхгүй зэрлэг юм байна тий. Энэ гэхдээ цас айгүй ойрхон. За, ингээд 1 2 3 дахь лифтэндээ суугаад дээш өгсөж байна. Лифт рүүгээ гулгаж очиод одоо фанел тэр нь болж байгаа. Үу аймар шүрч. За, энэ Paradise Loop-с тэр нь тэр дээрээс л юм байна л да. Хамгийн сүүлийнх. 1 2 3 4 дахь лифт, 4 дахь лифтээс суусан. Дээшээ гарах гэж 4 4 5 лифт. Тавт одоо энэ буугаа 5 дахь лифт. Йоо, энд гэхдээ бүр арай л гоё. Сууна бид. За, одоо энэ лифт рүү сууна. Хамгийн эцсийн оройн. Бид нар чи одоо тийм өндөр дээр гараад ирсэн байгаа шүү дээ. Лифтээр гарч ирээд. Тэгэхэд л бүр ёо. Хамгийн сүүлийнх нь. Орой дээр нь гарах гэж цаг явж байна. Цагийн маань сүүлийн аялал. 1 2. За, сүүлийн лифт. Сүүлийн тав дахь лифт. Одоо ингээд эндээс суугаад юу гэнэ? Ийм station. Цаагаараа уулынхаа бэлээр ингэж тойрж бид нар сая эндээс бууж ирсэн. Ороогоол лифтнээс буугаал жоохон доошоо гулгаж дараагийнхаа газар руугаа явсаар байгаа л энэ газар руу хүрч ирж байгаа юм байна. Тэгээ угаасаа station болгон дээр ийм coffee shop идэх юмны газруудтай. Энэ нь жоохон нэлээд очертой юм байна. Гэхдээ гайгүй хурдан л яваад байгаа шүү. За, see you soon. За, урт удаан оочрын дараа Зао онсэны хон гэр рүү гарч ирж байна. Одоо яаж байгаа? Арын. World ice cream. だって日本に行っても外国のアイスクリーム屋さんだから場所はそれはまだ街に見えるからね。ああ、じゃない。確かにスピードは全然違うと思う。よくてもすごかったよね。左の方に見える。はい。なんかみんなあそこで滑りっていうのは見ますね。え、みんな滑ってますよ。はい。 За, Эрдэнэ гүйгээд далай болох хаа. За, энэ эргэн тойронд юу ч харагдахгүй байна. За, энэ нэг цасан шооргоноор явж байна бүр аймар. Чикэ зүүждэг байж тээ шимпа. 10 метрийн цаад харагдахгүй байна. Уус аймар өндөр дээр болохоор битүү цасаар шуурч байна. Замаасаа гараад ирэхгүй байна. Замаасаа гарах юм бол төөрөх юм байна. За, бай. Ой, арай. Бордоо аваач. Хүний юм яах вэ? 50 50. Энийг ав. Аа. Яа, одоо шүү дээ. Балархаж шít. Йоо. Саяныхыг бичлэг болгоод авчлаа. Янз юм байна. Ер нь бол нэг модны 70% нь цасаар орчихсон л байт юм байна. Тэгээ одоо ингээ энэ харах юм бол камера эргүүлэлт. Модны нэг 70% нь цасаар орчихсон л юм байна. So sick. Чи одоо босож чадахгүй шүү дээ. Тэгээ байж. Цас орсон шүү. Нуруу. За, бас хордлого. Тэр юуны шиг зөөлхөн биш юм бэ те? Фукагийнх шиг. Тэр чи бүр шигдэл ороод. Ялчгүй. Чи гүйж чадахгүй л орж ирж байна. Хаашаа гүйх чаа? Доошоо юу? Хай, доошоо цөм явах хэрэгтэй. Цөм л явах хэрэгтэй. Явахгүй. Байна. Гоё. Сайн байцгаана уу? Миний Монголын ард түмэн. Бас. Me again. Аа, засаар шиг. Гоё харагдахгүй нөө. Наад зах юм бол гоё юм байна. Гулгасаар л байна. Аа. Хужаанууд гулгаж байна. За, бууцгаая да. Яаж юм бэ? Энийг одоо жаргалахгүйгээр юуг жаргалах юм бэ? Хурдасч оръё. Хурдасч орлоо. За. Ард чинь хүн явж шүү. Ард цааш. Цаг. Зүгээр хараа ийм байгаа байхгүй юу? Уул руу хамгийн дээшээ оргил руу гулгаж байхад зүгээр л дунд нь зүгээр юм лифт байгаа байхгүй юу? Зүгээр л лифт гэж. Зүгээр л дунд нь хүмүүс уйдаж магадгүй гэдэг нэг юм нэг жижигхэн гулгадаг лифт. Тэр нь манай Sky Resort ч юм уу да. Yeah, funny. Green. А энэ бүр өөрөө хаагдах юм байна Эрдэнэ. Тий. Аа, ядаргаатай ш. Йоо ёо. За, ингээд ер нь өндөрлөж байна, өндөрлөё. Одоо тэгээ жоохон орж юм идчихээд шөнийн гулгалт руу орно. Эхэлсэн юм уу? Эхэлсэн. Яа, би араас дагаа. Зүгээр газ буу. Газ бууч. Дахиад гулгахаа одоо. Аа, зогсоогоогүй. Явъя. Амжиргаа дахиад сууч.. Нөгөө тийшээ, нөгөө тийшээ. Аска нөгөө тийшээ штэ. Аска! Аска, наашаа яваач. Аска! За, Эрдэнэ охид хоёр өөр ам руу буугаад өөр замын бааз руу яваа ороод ирсэн. Тэгээ хаачихсан. Эндээс нь машинууд нь явдаг. Эндээс төв рүүгээ явхад бараг 3 4 км. Энэ хоёр самуураа хүргэж өгнө гэнэ. Nice. Bye. Bye. Thank you very much. Энэ ингээ юм гоё гудамжаар алхаж байна. Тэгээд чи аймар цастай байгаа шүү дээ. Энэ цаснуудыг та нар харж байна уу? Харж байгаа л та. Гол нь зам маань халх. Ямар ч халтирч малтирах юм уу байхгүй илүүдтэй. Зам маань халдаг болохоор үнэхээр амар юм аа. Тэ нараа. Ингээ сайхан зам маань халдаг. Оо, ийм өндөрчих шиг. Юу яасан юм аа? Буруу тийшээ, буруу ам луугаа буугаад бараг 7 6 7 ам байгаа байхгүй юу. Тэгээ хамгийн буруу талаа буугаад өөр замын баазаар гулгаа яваад ирсэн юм байна. Тийшээ гараад, тийшээ гараад. Тэгээд аваачаад тэндээс хаацсан чинь тэндээсээ буцаад нөгөө кампер руу машин тавьсан кампер руу очиж чаддаггүй. Тэгээ нэг хоёр нэг самуураа туслаад нэг жоохон түхэлж гисэн одоо тэндээс ингэ алхаж байна. Утасны маань цэнэг дуусцаад би төөрөл дуус. Гэтэ би ч төөрдгөө юм л да ер нь. Ядарч байна. Жоох өлсөж байна. Ер нь дараа иймэрхүү цанын бааз руу ирэх юм бол тэр чинь 1 2 2 хоноол 2 2 хоноол яваад байгаа шүү дээ. Тэгээд юу яах юм бол би энэ фейс юугаар тарлж тарж окей. Цанын бааз руу явах юм бол нэг цанын баазад нэг 4 3-аас 4 хонол зүгээр юм байна. За энэ чинь бордоо янз янзаар түрээсэлж болж байна. Тэгэхээр нэг 200 мянган төгрөг орчим. Ерөнхийдөө бүтэн гулгахад нэг 150 доллар орчим юм уу нэг өдрийн нэг хүний. Тийм ханштай л байна ер нь. Хакубагаар гулгасан. Хакуба Ямагата Зао онсон дээр ингээ гулгах. Дараа ирвэл Хоккайдо явж гулгана даа. Тийм бодолтой л байна. Яа шиг нэг төв зам дагуу орж ирлээ. Уулан дээрээсээ гулгаж байгаа зам нь гоё харагдаад ийшээ солио солиод өөр замнууд гээд майр олон замтай тэгээд мэдэхгүй. Уулан дундоороо явж байгаа нэг зам ороод ирэнгүүт тэрүүгээр буцаж. Тэр өөрсдийнхөө явдаг лифтнээсээ хажуу тал тэрний хажуу талын лифт рүү орцсон. Тэгээд тэр нь хаачихсан азаар тэнд нэг 4 5хан машин байсан. Тэрүүгээр нь нөө хоёр самурай хүргэж өглөө. Сака гэдэг танилцаад ямар social account авахгүй Gmail өгчлээ. Gmail рүү нэг талархлын мэйл явуулъя даа баста Монгол хүн байд. Йоо энд гэтээ бүр арай л хурдан яваад байна. Харанхуй нь авч нэр авах байх. Энэ гэрэл дагаал бууч юун зам Орч чадах юм гэрэл. Чадна шүү дээ. Энэ тэр юу гулгасан хүмүүс. Орох зам байх байр. Аа. За шөнийн гулгалт эхэлж байна. Энэ бол гэтээ үнэхээр галзуу хурдан лифт байна оо. Үнэхээр чагч байна. Энэ аймар funny юм байна. Гулгаж орж ирснээ эндээсээ ингээд юу хийчих юм бэ? Restaurant, coffee and cake гэнэ. Cake and coffee. За, shit like that. Эрдэнэ ах маань хайччаа. Woo! Yay! Woo! За, ингээл хүү амьтан хүсэл мүслээ бичээл тэн дээр хүлэгж мүлэгтэл ингээд. Архи дардаг вар. Архины вар гэнэ. Одоо ганц руу авч явахаар яг энэ цагаан үлийн хараа. Юу аймар тийм. That's where we need to go. That's where we need to go on Saturday. За, түгжирчлээ, эндээс гарч чадахгүй. Аа, юушаа. За, шууд кофе шоп. За, энэ ч бас түгжирдэг газар байна. Зарим зүүн гарын дүрмтэй, зарим баруун гарын дүрмтэй сайхан биш үү? Thank you. Thank you. Байраа хүн амьтан танилцуулж байна. Би нөгөө шүдээ угаж байгаа, би байр танилцуулж байна. <laughs> Тэгээд гайхаад дотоод энэ шүүгээтэй нойлтой. За, гар гарчгүй. Тийш ийм жижигхэн шатар. Яа. Контент. Алж ш таны гутал. Бидний өглөө ингээд цусаар дүүрэн эхэлж байна. Метро маань баахан дэлээ идээд хүн метро руу үсрээд үхчихжээ. Нөгөө хажуу талын хүн маань солонгос хүн байгаа. Тэгээд тэр хүнээс ингээ жоохон санаа зовоод микрофон зүүчлээ. Би микрофон энд зүүчвэл яг юм хуудастай шиг харагдах. Аймар smooth гоё болж байна. Наа чин Stone Ground matcha latte, tea matcha. Тэр юм шүү. Stone. Тийм. Cherry on top. Энэ болохоор хийжүүлсэн устай содатай. Тэгснээ Teavana гэдэг юутай. Матчатай. Green tea latte байхгүй юу? Энэ үү? Галзуу. Энэ бол галзуу. Араас араа. Damn. Одоо суши ороо. Гасаа гурван сет аваа. Би тэр заддуу. Аймар гоё байгаа тийм. Тэрсэн ахт. За хэдэн төгрөгийн өртөө гэдэг нэг өөрийгөө нэг сайхан товч юуч. Яг яах. Дэлгүүр нэл. Энэ өгшөө нөгөө нэг юу чи нөгөө мөнгө авах баталгаа чи тэрнээс ч нэг юм дурсамж үлдээж байгаа юм даа биш байхгүй юу? Дараа нь үдээ сануул. Дараа нь тий. Чигээрээ тий. Яа. Оо ямар хурдан явж байгаа. Оо ёо ёо. Дараагийн Тийм байна тий. Толийг бол тултал ашиглаж байгаа. Team Borders гээд. За ингээд энд суугаад хүмүүс юмаа зурах юм байна. Би нэг ийм зураг авчлаа. Одоо загасаа зураад тэгээд ийш аквариумдаа тавина гэсэн үг.